нар ажлын хэсэг банкны хорон дээр ярьж байгаад ерөөсөө зарчмын гэж хэлж болох ийм л өөрчлөлт оруулж байгаа юм. Зарчмын зөвшөөрөлт өөрчлөлт орж байгаа нь үнэн Эрдэнэт гүшүүнэ. Ямар өөрчлөлт орж байгаа вэ гэхээр өмнө нь бол зарим мэдээлэл нь нээлттэй заагаад өгцөн. Зарим нь хаалттай. А хязгаартаагаар ашиглаж нээж болох мэдээлэл хоёр хуваацсан байсан баггүй юу? Иргэний зөвшөөрөлгүйгээр тухайн өөрийнх нь иргэний зөвшөөрөлгүйгээр төлбөртөөгөр өөр иргэн аж ахуй нэгч жишээ нь мөнгө хөргөлийн тухай зарим мэдээллийг авна. А зарим нь зөвхөн мөнгө хөргөлийн зөвшөөрөлтөөр өгнө гэсэн ийм залт байсан юм. А энэ нь бид нар ажлын хэсэг банкны хорон дээр ярьж байгаад за хуулиар нээлттэйг нь бол нээлттэйгээрээ байна. Тэр бол иргэн хүний нууцд харьяалалгүй асуудал учраас тэрийн нээлттэй үлдээ. За хуулиар хориотой нь бол хаалттай нь бол хаалттай хэвээрээ. А хязгаартаагаар нээлттэй байлгах энэ мэдээллийг зөвхөн иргэний өөрийнх нь зөвшөөрөлтөөр болгож байгаа юм. Энэ бол зарчмын өөрчлөлт. Өөрөөр хэлбэл 28 төрлийн иргэний тухай нэг иргэний тухай 28 төрлийн мэдээлэл байлаа гэхэд 8 төрлийн тэр иргэний зөвшөөрөлгүйгээр өөр иргэн аж ахуй нэгж төлбөр төлөөд авч болохоор байсан байхгүй юу? Энийг нь бид нар үгүй юм аа. Тэр хүний тухай ямар нэгэн мэдээлэл авах гэж байгаа бол тэр иргэн аж ахуй нэгж тухайн иргэнээс өөрөөс нь заавал зөвшөөрлийг аваа гэдэг бид нар өөрчлөлт оруулчихж байгаа. Өөрөөр хэлбэл тэр иргэнийхээ аюулгүй байдлыг мэдээллийн нууцыг хадгалсан заалт орж ирж байгаа. А бусдаар бол энд юунд бол зарчмын өөрчлөлт ороогүй. За микрофон байгаа дээр энэ нэг редакцийн шин чанартай зүйл хэлэх гэсэн юм. 19-4 дээр иргэний зөвшөөрлөө таних таслал баталгаажуулах хэлбэрээр гэснийг баталгаажуулах зорилгоор ашиглаж болно гэж унших шүү дарга. Энэ техникийн алдаа орцсон байна. Хэд дээр гинэ? 19-4 дээр 3 дахь мөрөн дээр хэлбэрээр гэснийг зорилгоор гэж унших хэвээр.